үнэн ба зөв цаг. Сайн байцгаана уу үзэгчдээ, та бүхэндээ өнөөдрийн мэндийг хүргэе. Үнэн ба зөв намаас үзэл бодол мөрийн хөтөлбөрөөр та бүхэндээ шууд хүргэдэг үнэн ба зөв цаг нэвтрүүлэг TV10 телевизийн 1-р студиэс та бүхэнтэйгээ мэдчилж байна. Бидний өнөөдрийн нэвтрүүлгийг надтай хамтран хөтлөхөөр үнэн ба зөв намын Өвөр хаан аймгийн намын орны дарга Батуулд хүрэлцэн ирсэн байна. Үчим мэнд хүргэе Баталтоо. За эрхэм хүнд үзэгчдээ өнөөдрийн мэндийг хүргэе. Үнэн ба зөв намаас эрхлэн бэлтгэдэг үнэн ба зөв цаг нэвтрүүлгийн өнөөдрийн нэвтрүүлгийг надтай хамт хөтлөхөөр үнэн ба зөв намын ерөнхий нарийн бичгийн дарга Эрдэнэвлэгийн Бат шиг хүрэлцэн ирсэн байна. За баярлалаа. Нэвтрүүлгийнхаа эхэнд бидэнтэй холбогдож байгаа түмэн олонныхоо сэтгэлийг хүргэдэг ийм уламжлалтай. Баянгар аймгийн Баянгов сумаас Нандин Эрдэнэ гэдэг хүн бидэнтэй холбогдсон. За дэмжиж байна. Амжилт хүсье. Та бүхний үйл хэрэг маш зөв байгаа шүү гэдгийг дуулгасан танд маш их баярлалаа гэдгийг хэлье. За мөн Өвөр хаан аймгийн Уянгас сумаас Чулуунбаатар гэдэг хүн бидэнтэй холбогдсон. За та бүхний ажил их сайн байна. За наад ажлаа бол үргэлжлүүлээд чин шударгаар хөдөлмөрлөө залуучуудаа яваараа гэдэг энэ сайхан захиасыг өгсөн танд маш их баярлалаа гэдгийг хэлье. За мөн Хинтэн аймгийн Эрлэн сумаас Даваа гэдэг хүн бидэнтэй холбогдсон. За та бүхэнд ядарч зүдэрч яваа ард түмэн минь итгэж байгаа шүү. Тийм учраас та бүхэн төрд гарсан лөөрчд шиг ард түмнийг хуурч мэхлэж огт болохгүй шүү. Эхэлсэн ажлынхаа үр дүнг сайнаар хамтдаа харах хэрэгтэй байна гэсэн энэ сайхан сэтгэлийг хэрүүлсэн. Мэдээж энэ эхэлсэн ажлын сайн үр дүнг харахын тулд түмэн олон та бүхэн оролцох шаардлагатай. Мөн дээрээс нь үнэн ба зөв нам дээр нэгдэх шаардлагатай байна гэдгийг бол хэлье. За мөн Хөвсгөл аймгийн Арбулаг сумаас Наран гэрэл гэдэг хүн бидэнтэй холбогдсон. За сайн үйл бүхэн зөв байх учиртай. За та бүхэн биднийг зорж ирэхийг хүлээж байгаа шүү. Тэгээ хамтдаа нэг өдөр эх орныхоо төлөө нүүр тулан уулзах ийм сайхан мөч ирнэ гэдэг итгэлтэй байна гэсэн. Мэдээж бид хөдөө орон нутгаараа явах юм бол биднийг дэмжиж байгаа бидэнтэй хамтран ажиллах чин хүсэл эрмэлзэлтэй хүн болгонтой хамтран ажиллаж уулзнаа гэдгийг бол хэлье. За би бас 3 сэтгэл хүргэе. За Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сумаас Батөнөр гэж хүн бидэнтэй холбогдсон. За эх орноо цэвэрлэхэд оролцсноо. Та бүхнийг дэмжиж байна. Та бүхэнтэй хамтарч энэ эх орныг цэвэрлэе шүү гэсэн байгаа. За мөн Хинтэн аймгийн Жаргалтхан сумаас Ганбатх бидэнтэй холбогдсон. Ганбатх бол өмнө бидэнтэй холбогдож ирж уулзж байсан. Тэгээ 100 цаг учраас өдөөгөр ингээд маллаад ингээд явах нь сүлжээгүй газар байгаад учраас холбогдож чадахгүй. Тэрнээс ахны өдөр болгон та нарын нэвтрүүлгийг үздэг. Эргэн тойронд байгаа бүх хүмүүстээ үзүүлж харуулж байгаа. Та нарыгаа байнга дэмжиж байгаа шүү. Одоо энэ нөхөн сургууль болох ч та нарыгаа ирнэ гэж телевизээс бас нэвтрүүлгээс нь сонслоо. Их баяртай байна гэж. Тэгээд ирээд миний дүүнэр энэ эх орны энэ Монгол улсын одоо жинхэнэ нөгөө Чингисийн төрсөн үлгий энэ газраас эхлэх нь маш зөв. Эндээс дүүнэрийгаа ялаад гарч иж ард түмнийхээ итгэлийн гал болж гал нь ингэж бадарч ассан гэдэгт итгэлтэй байна гэдэг Ганбатх хэлсэн. За мөн Хинтэн аймгийн Чингис хаан хотоос Батардна гэж залуу бидэнтэй холбогдсон. Та нарыг хүрэлцэн ирээд сонголт оролцоход би өөрийн биеэр дэмжиж ажиллахад бэлэн байна. Та бүгдийг одоо тэсээ одоо хүлээж яах гэсэн. Тэгээ бас Батарднтай баярлалаа. За хоёулаа мэдээж төмөөлийнхөө сэтгэлийг хүргэсэн. Зарим хүмүүс бол хэлдэг нэвтрүүлгээрээ дамжуулаад нэг 10-20 сэтгэл хүргэх боломжтой байдаг юм шиг. Тэгээ бид бол мэдээж нэвтрүүлгийн аргаар холбогдож байгаа хүмүүс руугаа за таны нэр усыг хэлэх боломжтой байгаа юу гэж асууж байгаа. Нэгдүгürt хэлдэг. За хоёрдугаар гэх юм бол нэг цагийн нэвтрүүлэг учраас олон сэтгэл хүргэх боломж олцсон байна. Бидний нэвтрүүлгийн цаг ус ингээд яг нэвтрүүлгээ хийгээд явхаар бид нар ч өөрөө яг тухайн өдөр ярих гэсэн юм бас зарим үед ингээд ярьж амжихгүй, ярьж багтаахгүй цаг хугацаа бага нэг цаг гэдэг чинь ер нь бас бага хугацаа шүү дээ. Тийм учраас ард хүмүүсийн нэг ойлгох хэрэгтэй байна. За хоёул өнөөдрийнхөө нэвтрүүлгийн сэдв рүү орё гэж бодож байна. За өнөөдрийн нэвтрүүлгийн сэдв бол ард түмэн та бүхэндээ ямар сэдвээр ярилцах гэж байгаа гэхээр төрийн иргэдийн халаасыг хэрхэн хоосолдог вэ гэсэн бол энэ сэдвээр бол хамтдаа ярилцъя гэж бодож байна. За өнөөдөр Монголын төр бол иргэдийн халаасыг хэрхэн хоосолж байгаа юм бэ? Иргэдийн халаас хэрхэн гард үрдэг вэ? За гэдэг энэ сэдвээр бол ярилцъя гэж бодож байна. Тэгээд энэ сэдвээр ярилцахын эхэнд би бас нэг зүйлийг хүмүүст бас хүргэе гэж бодож байна. Тэр хүргэж байгаа зүйл нь юу вэ гэхээр за энд бол нэг ийм зураг байгаа юм. За энэ ямар учиртай зураг юм бэ гэхээр улсын их хурлын гишүүн Бэлэгт гэдэг хүн бол за нэг иймэрхүү зүйлийг бол тарааж байна ард түмэнд. За тэгээд өөрөө сонгогдсон тойрог Баянгар аймгийнхаа сумдаар яваад ингээд нэг тийм юу байдлаар ингээд тараагаад ах шиг байна. Өөрийнхөө зурагтаа данх байна. За мөн дээрээс нь одоо ингээд хивс гээд. За энэ дээр бол нэг зүйл байгаа. 2018 оны 8 сарын 21-ний 15 цагт улсын их хурлын гишүүн энэ Бэлэгт ард иргэдтэй уулзалтаа тул Бааз цагаан сумын ард иргэд та бүхэн хуралд идэвхтэй оролцсноо. Хуралд ирсэн иргэдийн дунд азтан тодруулна гэж байгаа. За хевс 2 ширхэг байх юм байна. Сайлын хувийн данх 20 ширхэг байх юм байна. Хичээлийн хэрэглэл 90 ширхэг байх юм байна гэж. Би эндээс нэг л зүйлийг бодод. Өнөөдөр Монголын ард түмэн магадгүй энэ нөхдүүдийг хурж ирээд ард түмэнтэйгээ уулзъя, учрыг те. За мөн дээрээс нь ард түмнийхээ санал хүсэлтийг сонсъё. Би ямар ажил хийх үгээд ингээд гүгээд очихын хооронд
би юу яа азтан тодруулна гэдэг нэг тийм суглаа зарлаач байгаа юм шиг. Тий, одоо яг ингээд харахад бол одоо бэлэгтгэж хүнийг очиод тухайн сумын хэрэгтээ уулз ихэр сумын хэрэгт бол ирэхгүй. Ягаад гэвэл тэр тэдэргүй энэ хүмүүс ирсэн ирээгүй ялгаагүй. Тэдний амьдрал үргэлжлэхээр үргэлжлэн энэ нөхдүүд хэлсэн ярьсантай хөрдөггүй уулзаж яриад тэдэнд санал болоо илэрхийлээд тэрийг хизээч хийж хэрэгжүүлдэггүй учраас ард түмэн очихгүй байхгүй. Тийм учраас ард түмэн ирүүлэхийн тулд тэр суглаа энэ саяны энэ юмнуудыг амлаж байгаа байхгүй. Энэ бол бас нэг башир аргал байна л да. Сая бас ардсан намын Монголоо сонсъё гэдэг аян. За тэр аян дээр бол мэдээж манай хаалганд бүр орж ирсэн. Тэр урилга дээр нь бол ингээд суглаа та тий. За мөн дээрээс нь бол азтан шалгаруулна гэсэн иймэрхүү мэдээлэл байгаа юм. Тэгээ өнөөдөр энэ манангаас махнаас Монголын ард түмэн залхаж байгаа учраас энэ нөхдүүдтэй уулзах сонирхолтой байгаа учраас магадгүй нэг суглаа. Энэ суглаа гэдэг чинь бизнесийн байгууллага хийдэг юм шүү дээ. Ард иргэдийн донд тий ард иргэдийг нэг азтаа тий одоо одтоо одоо юм хожичоосоо гэсэн үднээс бизнесийн байгууллагууд энэ суглаа хийдэг юм. Өнөөдөр Монголын төрийн алба тэр чигтээ суглаа болоо хувирсан юм бол ерөн суглаа болцсон доо. Одоо цэцэрлэгт орох гэж байгаа хүүхдүүд байна. Энэ хүүхдүүд бас суглаагаар орж байгаа. Тэгээ Монголын ард түмэн ийм суглаатай ийм нэг сонин тий одоо учир нь олдохгүй байж болохгүй байхгүй. Тийм учраас өнөөдөр энийг бол зайлшгүй хэлэх шаардлага байна гэдэг бол энэ нөхдүүд одоо нөгөө ард түмнийг янз янзын өсөн бүсийн аргаар өөрийнхөө уулзалт өөртөө ингэж татсаар байгаад сүүлдээ суглаа болгож байна. Тийм ээ. Одоо суглааны дараа өөр юу байдیں۔ Зүгээр тараа гихт нь манай ард түмэн очих байсан биз дээ. Айлсгүй зүгээр тараахаа хооронд суглаа гэдээ хэлчих юм бол илүү олон хүн очно гэдэг. Тэрээс одоо саяны шиг 90 хичээлийн хэрэгсэл тараа гэх юм бол 90 хүн л очих хэрэгтэй болж шүү дээ. Суглаа гэхээр хүмүүс очиод яах вэ одоо тэр бэлэгтийн хэлж ярьж байгааг сонсохгүй ч гэсэн бас нэг очиод суглаанд нь оролцох юм бол мэдээж хүүхдийн бичгийн хэрэгслийг хожиж юм болов гэдэг. Ерөөсөө эндээс юу харагдаж байгаа нь Монголын ард түмний амьдрал ахуй энэ байгаа байдал дээр эднэр тоглолт хийж байгаа байхгүй. Тий, үнэхээр амьдрал ахуй хэцүү байгаа учраас энэ нөхдүүд хичээлийн хэрэгслийг нь тий хэрэгслээр хүүхдүүдийн хичээлийн хэрэгслээр л юу одоо уйж тэр одоо ард түмний санал хүсэлтийг сонсч. Тэгээ одоо энэ саяных тэр ингээ харахад бол энэ бүх энэ суглаа муглаанд орж байгаа энэ юмнуудыг бол одоо бэлэгт гэж хүн өөрөөсөө гаргаж байгаа юм шиг байж магадгүй. Гэхдээ энэ нөхдүүд бол нөгөө тойрогт хуваарлсан, тойрогт хийх ёстой тэр улсын төсвөлөгдсөн тухайн жилд гарсан тэр мөнгөн дээр тайлан дээр юу гэж өчтгөхөөр одоо яг энэ юмнуудаа бичнэ шүү дээ. Тийм ээ. Тэгээ ингээд улсын төсвөөс гарсан ард түмэн тухайн тойрогт зориулагдсан мөнгийг тараачингуудаа очиж тараахтаа болохоор өөрсдийнхөө нэрийг тараадаг. Бид хийсэн юм. Бид тарааж байна. Тэгээд тарааж байгаа юм нь яг энэ шиг 5 хэлгүүрд 10 хэлгүүрд нэг хөнгөн цагаан данх битаа. Тэгээд монголчууд нэг 4 жилийн амьдралыг одоо жилд нэг битаа өглөө 4 битаа нараас олчиж байгаа байхгүй. Тэгэж болохгүй. Тэгэж ард түмнийг доромжилж байгаа. За өнөөдрийн нэвтрүүлгийн сэдэв бол ард төр иргэдийн халаасыг хэрхэн хоосолдог вэ гэсэн энэ сэдвэр бол ярилцсан гэж түрүүн бол та бүхэн хэлсэн. За тэгээд яаж хоосолт юм бэ гэж төр иргэдийн халаасыг хэрхэн хоосолж байна гэж энэ тал дээр бол хамтдаа ярилцъя гэж бодож байна. За нэгдүгээрт нь бол энэ нөхдүүд бол хууль батлаж төр иргэдийн халаасыг хоосолж байгаа. За яагаад хууль батлаж хоосолж байна вэ гэхээр өнөөдөр бол олон төрлийн татварын дарамтаар бол иргэдийн халаасыг хоосолж байна. Тэгээ энэтэй холбоотой бас би мэдээллүүдийг хүргэе гэж бодож байна. Нэгдүгээрт бол хууль баталж энэ нөхдүүд иргэдийн халаасыг хоосолж байгаа. За ямар хууль баталж иргэдийн халаасыг хоосолсон бэ гэж. Би одоо энэ машины татвар дээр л ярих гээд байна л да. За машины татвар дээр бол ярих гээд. За энэ бол пүрүс 20 гэдэг машин монголчуудын хамгийн их ундаг машин. За татвар нэмэхээс өмнө пүрүс 20 машин хэдэн төгрөг байсан юм бэ гэж. Татвар нэмэхээс өмнө пүрүс 20 9 сая төгрөг байлаа. Орж ирсэн пүрүс 20 машин худалдаж авах 9 сая төгрөг. Одоо орж ирсэн пүрүс 20 машин худалдаж авъя гэвэл 14 сая төгрөг болсон. 5 сая төгрөгийг хэн төлнө? Ард түмэн төлж. Ард түмэн төлж. Энэ бол баталгаатай үнэн. Яг одоогийн байдлаар ийм байдалтай байгаа. Зарим тохиолдолд пүрүс 20 гэдэг машин 14 саяар олдохгүй байгаа 15 16 саятай байна. Тэ? За энэ дараагийн машин пүрүс 11 гэдэг машин энэ бол бас л монголчуудын их ундаг машин. Тэгээд татвар нэмэхээс өмнө бол нэг 6 сая төгрөг байлаа. Хамгийн дээдл нь. Одоо бол татвар нэмсээ дараа 11 сая төгрөг болсон. Ийм болсон. Тэгээд татвар нэмж энэ нөхдүүд ард иргэдийн халаасыг хоосолж байна. Бид мэдэхгүй шүү дээ. Өнөөдөр эцсийн хэрэглэгч буюу нэг зөндөө машин авж байгаа Батын гал энэ 11 сая төгрөгийг төлж пүрүс 11 гэдэг машин аваад тэрнээ татвараа төлөж явж байгаа шүү дээ. Тийм учраас. За дараагийнх нь энэ система гэдэг машин өмнө 6-аас 7 саятай байсан бол одоо бол 12-оос 13 сая төгрөг. За дараагийнх нь энэ харьяар гэдэг машин энэ татвар нэмэхээс өмнө бол 17 сая төгрөг байсан бол одоо 25 сая төгрөг. 8 сая төгрөг нэмэгдсэн. За дараагийнх нь
Энэ сая гэдэг машин татвар нэмэхээс өмнө 16 сая байсан бол татвар нэмсний дараа бол 20 сая төгрөг болсон. За дараагийнх нь энэ мэдчихлээ. Ерөөс маш олон машинаар өнөөдөр бол ингээд татвар нэмснээс шалтгаалаад бол энэ бол зүгээр одоо гадаадаас Японоос ч юм уу Солонгосоос ч юм уу орж ирдэг энэ тээврийн хэрэгслэр л мэдэгдэж байгаа нь. Өөр маш олон зүйл төр мэдэгдэж байгаа. Одоо бид нар цалингаа авдаг дөрвийн байгууллага нийгмийн даатгал төлдөг хүмүүс бол цалингийн чинь ахаад нэмээд 1% авдаг болсон. 11 болсон. Тий 11 болсон. Одоо энэ чинь бол 19 он 20 онд ингэж явж байгаа зүгээр ардын намын зорилт бол бараг 13-4% болох тийм зорилттой байна лээ. Тэгээ энийг юу гэж тайлбарлаж байгаа юм? Улс орон өрөнд орсон улс орны улсын төсөв муу байгаа учраас төсөвөө бүрдүүлэхэд бол татвар нэмж байгаа. Нэгдүгээр. Хоёрдугаар бол олон улсын валютын сан гэдэг байгууллагатай бол хамтран ажиллаж байгаа. Тэр байгууллага хүрээнд бол 7-оос 9 төрлийн татвар 10 төрлийн татварыг бол нэмэх боломж олгоцсон бид нэр ярилцсан тийм учраас татвар нэмсэн. Тэгээд олон улсын валютын сан нь бол хэлсэн шүү дээ. Бид татвар нэм гэж хэлээгүй гэдэг. Бүр олон улсын валютын сангийн бүр нөлөө бүхий албан тушаалтай Монголыг хариуцж байгаа хүн бол хэвлэл мэдээлэл Монголын хэвлэл мэдээлэлээр бас явж исэн нэг хэсэг. Тэгэхээр юу вэ гэхээр улсын төсөвт байгаа мөнгийг хэн өрж байна вэ? Улсын төсөв бол эх орны Монгол улсын карма. Тэр карманд байгаа мөнгийг хэн хулгайж байна? Тэр улсын төсөв бол Монголын ард түмний өмч. Монголын ард түмний мөнгө. Тэгтэл тэрийг хулгайлж байгаа нөхдүүд эргээд ард түмнээс тэр кармаг дүүргэж байгаа байхгүй. Тэгээ хэн хулгайлдаг өөрсдөө хулгайл авчдаг. Ерөөсөө ингээд ард түмнийг л энэ дунд ингээд мүлжөөд ядууруулад ард түмнийг улам хүнд байдалд оруулаад байгаа. Энэ гадаадаас олон улс орноос зээл авсан, тэр зээл авсан мөнгөөрөө юу ч хийгээгүй, ард түмэнд хэрэгтэй эргээд эргэлтэнд орох зөв гарц гаргалгааг гаргаж чадаагүй бурууг хэн үүрч вэ гэхээр эргээд нөгөө ард түмэн үүрч. Ард түмэн үүрч байгаа учраас хамгийн наацхийн жишээ ингээд татвар нэмэгдээд явж байгаа шүү дээ. За өнөөдрийн нэвтрүүлгийн сэдэв болвол за төр иргэдийн халаасыг хэрхэн хоосолдог вэ гэсэн энэ сэдвээр бол ярилцж байгаа. За дараагийн нэг асуудал нэгдүгürt бол хууль баталчийн нөхдүүд бол иргэдийн халаасыг хоосолж байна. За дараагийн асуудал бол мэдээж авилга. Энэ авилга хууль тогтоолоор дамжуулж Монголын ард түмнийг бол яг өдий зэрэгтэй хүргэсэн. Өдий зэрэгт аймшигын төвшөнд одоо бүр те ард иргэдээ бодоогүй ийм байдалд хүргэсэн. За авилгатай холбоотой асуудал бол нэг зүйл байна. Би бас энэ дээр бол үзүүлье гэж бодож байгаа юм. За юу байна вэ гэхээр Баян сэлэнгийг 19 сая төгрөгөөр торгох шийдвэр гаргажээ гэсэн ийм мэдээлэл бол за байгаа юм. За энэ тий яг эхлээд ямар байдлаар ингээд баян сэлэг гэж хүн торгуулах болчихоо гэдгийг бас зүгээр одоо юунаас нь тайлбарлая. Улсын хурлын гишүүн барилгат байгуулалтын сайд асан Монгол Ардын Хувьсгалт намын гишүүн Баян сэлэнгийг албан тушаалаа уруулан ашиглаж орон сууцжуулах хөтөлбөрөөс их хэмжээний мөнгө хувьдаа завьсан хэмээн буруутгаж хуулийн байгууллагууд шалгаж байсан гэж. За тэгээ өнөөдөр бол одоо 3 өдрийн турш үргэлжилсэн улсын хурлын гишүүн асан барилгат байгуулалтын сайдаар ажиллаж байсан Баян сэлэнгэд холбогдох шүүх хурал цогны хархан дүүргийн эрүүгийн хэргийн анхан шатны шүүхэд болж өндөрлөө. Шүүхээс эрүүгийн хуулийн 263 дугаар зүйлийн 2 дахь хэсгийг үндэслэн Баян сэлэнгийн төрийн албанд ажиллах эрхийг 3 жилийн хугацаагаар хасч тухайн үеийн хөтөлбөрийн хөлсний доод хэмжээг 100 дахин үржүүлсэндээ тэнцэх хэмжээний мөнгөнд оргуул буюу 19 сая 200 мянган төгрөгөөр торгох шийдвэр гаргажээ гэсэн ийм мэдээлэл байгаа юм. Тэгээ би эндээс юу хэлэх гээд нүг гэхээр өнөөдөр хэрэг үнэн ба зөв нам байсан бол яах вэ гэж. Үнэн ба зөв нам байсан бол Баян сэлэнг гэдэг хүнд ямар хариуцлага тооцох байсан бэ гэдэг талаар би ярмаар байна. Өнөөдөр энэ нөхөрт юу 19 сая 200 мянган төгрөгөөр торгуулах гэвэл энэ нөхөр 3 үеэрээ төрд ажиллах хэрэггүй бол нэгдүгээр. Хоёрдугаар энэ нөхөр насаараа шоронд суух энэ нөхцөл боломжтой бүрдэн шүү. Бид хэн нэгнийг муухай гэж харагдуулахаас илүүтэйгээр хэрэг хэн нэгэн буруутай байх юм бол тэр хүнд хариуцлага тооцдог төртөө байх хэрэгтэй. Өнөөдөр бид нэр ийм арчаагүй байдлаасаа болж энэ нөхдүүдийн толгойг хэлж байгаа шүү. Өнөөдөр 15 мянган төгрөг 20 мянган төгрөг хулгайлсан нөхдүүд хулгайлсан жирийн нэг Монгол иргэн өлсөхгүй нь хулгайлсан Монгол иргэн шоронд сууж байгаа. 5-аас 10 жил авж байгаа. 15 жил авдаг. Тэгвэл өнөөдөр төрийн мөнгийг за энэ дээр ингэж байгаа юм. За 972 сая 448 мянга 955 төгрөгийн за хохирлыг бол улсад учруулсан гэмт хэрэг үйлдсэн гэм буруутай тооцсон байна гэж. Нэг ёсондоо энэ нөхөр бол тэр бом шахуу төгрөгийн хохирлыг улсад үүсгэж байгаа. Бий болгож байгаа. Тэгээ энэ хэний хүн? Нөгөө хамтран ажиллаж исэн хүн. За 2012 оны сонгуулийн хөс иргэн саны. Тий. Нөгөө Монгол улсын ерөнхийлөгч асан намрын энх хоёрын Монгол Ардын Хувьсгалт намаас Монголын төрд оруулж ирсэн
шинэ улс төрч энэ баян сэлэнгүүд жагсаалтаар орж ирсэн. Жагсаалтаар орж ирсэн. Жагсаалтаар орж ирээд шууд сайд болсон. Ийм л нөхөр. Тэгээд энэ одоо ухаардсан энэ ард түмнийг одоо авилгалчаас манангаас салгаж чадна гэд яриад байгаа манангийн их болсон, манангийн нэг хэсэг болсон намрын инх хоёрыг оруулж ирсэн. Нэг хүн гэхэд л ийм асуудал, ийм улс оронд одоо энэ бол мэдээж тэрбум шахуу төгрөгийн хохирол учирсан гэж мэдэгдэж байгаа нь энэс илүү өөр ямар хохирол учирсныг бид мэдэхгүй. Тийм ээ. Одоо энэ дээр би дахиад уншиж өгмөр байна л те. Шүүгдэгч Баян Сэлэнг болон болорт байнаар албан тушаалын байдлаа ургуулan ашигласны улмаас улсын төсөвт 972 сая 448 мянга 955 төгрөгийн хохирол хүнд хор уршиг учруулсан гэмт хэрэг үйлдсэн гэм буруутаа тооцсон ажээ гэсэн ийм мэдээлэл явж байгаа. Тэгэхээр бид эндээс зүгээр маш энгийн зүйлийг харж болно. Бид үүний оронд байсан бол яаж хариуцлага тооцох боломж олцоо байсан юм бэ те. Бид өнөөдөр Монголын төр энэ нөхдүүдэд төрөөс урвж байгаа ард түмнээс урвсан ийм нөхдүүд хариуцлага тооцдог механизм байхгүй. Энэ нөхдүүдийг толгойг нь нэлээд явдаг ийм хуультай болсон. Тийм учраас бид нөгөө хуулийн хувьсгалыг хуулийг сайжруулна гэж яриад байгаа чинь энэ өнөөдөр. Бид дөрвөн төрлийн хувьсгал хийнэ гэж ярьж байгаа. Тийм ээ. Хамгийн их нь сэтгэлгээний хувьсгал. Сэтгэлгээний хувьсгал хийнэ гэдэг нь одоо бид нар дотоод сэтгэлдээ хэн нэгэн сонгуул болох гэхээр ард намын ардс намын хүн орж ирээд манай энийг дэмжээч, манай тэр бол үнэхээр сайн хүн, намайг одоо дэмжихэд нь манай ард түмэн өрөвдөөч ч юм уу. Тэр гуйж ирж байгаа хүнийг бодоод ингэ дэмждэг. Айлсгүй сумынхаа нэр хүндтэй сайн хүн сонгуул болохоор сумын сонгуулийн ерөнхий орооны сонгуулийн авж байгаа байрны үүдэн суужгаа сайн байна уу гэж мэдлээд намайг бодоод манай намайг дэмжээрэй гэж байгаа хөхт нь дэмжичдэг. Энэ сэтгэлгээ одоо энэ сэтгэлгээгээ өөрчилнө гэж байгаа. Яаж өөрчлөх вэ гэхээр сэтгэлдээ бид нар хэнийг сонгох вэ бүрэн гүйц шийтдсэн. Хэн нэгэн хүн орж ирээд өөртний чинь сонголтод нөлөөлөх гэвэл эргээд өөрт нь хэлдэг. Энэ их орон өргөтийн төлөө одоо явах цаг чинь болсон. Тэр Монгол Ардын намын ардс намын хувьсгалт намынхаа тэр нөхдүүдийг одоо дэмжих юм болоо. Зөв сонголт болж байгаа хүн чи гараад ирсэн. Бид нар дундаасаа гаргаад ирсэн. Тэгэхээр тэр хүнээ сонгоё гэд нэгдүгээр сонгуулаа зөв өгдөг. Хоёрдугаар сонгуульдаа бүгд оролцдог. Тэр сэтгэлгээг л бий болгох гэдэг ингээд сэтгэлгээний хувьсгал хийгээд бид нэр өдөр болгон орой болгон 8:30-аас 9:30 хооронд үнэн ба зөв цаг нэвтрүүлгийнхаа шууд нэвтрүүлгийг явуулаад байна. Зарим хүмүүс ингэж байна. Та нар өдөр болго ярих юм аа гэж. Гэтэл өдөр болгоны нэвтрүүлгийн аргаар 100 хүн холбогдож өдөрний 2 хүн 3 хүн заавал анх удаа нэвтрүүлэгч үзлэгддэг. Тэгэхээр бид энэ нэвтрүүлгийг зайлшгүй хийх шаардлага байна гэдгийг бол хэлэх гээд байгаа юм. Бид нар Монгол хүн бүрт хүрэх хэрэгтэй. Бид нар ярьж байгаа бидний энэ гаргаж байгаа саналыг Монгол хүн бүр хүлээж аваад энэ дээр дүгнэлт хийгээд үнэхээр боломжтой гэж үзээд ингээд холбогдоод оролцоод бүгдээрээ нэгдэж нийлээд явах гарц гаргалгаа тэр бүх юм энэ нэвтрүүлгээр ярьж байгаа учраас бид нар өдөр болгон та бүхэнд ярина. Монголын ард түмэн ер нь бол хүн гэж амтан бол мэдээж тодорхой хэмжээнд өнгөрсөн зүйлийг мартгадаг. Бид бол мэдээж нэвтрүүлгээрээ байнга ярьж байгаа. Энэ 28 жилийн хугацаанд Монголын төрийг өдий зэрэгтэй авч явж байгаа энэ нөхдүүдийн хийсэн балаг юмыг бол тодорхой хэмжээгээр бас сануулж ярьдаг. Хэн нэгэн хийгээгүй хэлээгүй юм бид нар гүжирдэж бүтгэж муулаагүй. Зүгээр л ярьсан хийсэн зүйлийг баг багаар ард түмэндээ сануулдаг. Энэ сануулах нь эргээд ард түмэн маань тэдний хийсэн муу хөлийг мартахгүй байгаасаа мартахгүй байж одоо зөв сонголтоо хийдэг болоосэй гэсэн бас нэг сэтгэлгээний хувьсгал байхгүй. Яг үнэ. За мэдээж өнөөдрийн нэвтрүүлгийн сэдв төр иргэдийн халаасыг хэрхэн хоосолдог вэ гэсэн сэдвээр ярилцж байгаа. За гурав дахь зүйл нь бол гарын үсэг зурж иргэдийн халаасыг хоосолдог гэсэн. Бүх шатны дарга нар гарын үсэг зурж иргэдийн халаасыг хоосолдог. Нэг өсөндөө аль нэг яамны сайд болчих юм бол энэ нөхдүүд юу гэдгийг 100 200 саяар нь 300 саяар нь магадгүй бүр хэдэн тэр бумаар нь идэх юм боломж олцоод өөрсдөө бүрдүүлдэг. Тийм учраас гарын үсэг зурж бол иргэдийн халаасыг хоосолж байна. Тэнд төсвийн мөнгө явж байгаа. Тэнд ард түмний татварын мөнгө явж байгаа. Тэр татварын мөнгөөр нэг тэр бум төгрөгөөр маш чанартай 1 км зам тавих байсан бол өнөөдөр 2 жилийн эдлгээгүй зам тавиад ард иргэдийн мөнгийг дуусгаж үрж байгаа. Энэ ялгаа байхгүй нэг л төр нь иргэдийн халаас руу өнгийж ин буруу өнгийж ин гэсэн үг. Тийм учраас өнөөдөр гарын үсэг зурж иргэдийн халаасыг хоосолдог энэ нөхдүүдтэй бол хариуцлага тооцох зайлшгүй шаардлага байна гэж харж байгаа үнэн баа зөв. Бидний үнэн баа зөв бол энэ нөхдүүдтэй ягаад ч ивлэрэхгүй. Үнэн баа зөв нь бас хэрвээ үнэн баа зөв нь бас хин нэгэн сонгогдож гарчаад ийм асуудал үүсэх юм бол үнэн баа зөв нам өөрөөсөө хууль шүүхийн байгууллагт өөрөөсөө үнэн баа зөв намаас тэр хүнийг шалгах хүсэлтийг өгөө тэр хүнийг шалгуулад ингээд хариуцлага тооцоож нам дотроо ч гэсэн одоо манай ардын нам ардс нам хувьсгалт нам нартай энэ мапын бүлэглэлүүдийн хийж байгаа үйлдэл юу вэ гэхээр нам дотор байгаа энэ зарим нэг бас нэг эдсэн уусны илэрсэн нөхдүүдтэй ямар хариуцлага тооцдог вэ? Хамгийн ихтэй л намаасаа хөөнө гэж айлгадаг.
аль эсвэл альбом тушаал байхгүй болох нь гэдэг. Тий, альбом тушаал нь байхгүй болгонд нам дотроо нөгөөх нь байж л байдаг. Аль эсвэл нам дотроо байгаа альбом тушаалыг бууруулдаг. Ингээд ард түмний мөнгнөөс идэж уудсан, ард түмнөөс хулгай хийсэн хүмүүсийг өөгшүүлээд байгаа нөхдүүд тэд нартай хамт хулгай хийж ард түмнийг доромжилдог нөхдүүд 28 жилийн хугацаанд Монголын төрд гарцсан учраас Монголын төрийг буруу гэж яриад байгаа. Төр гэдэг Монголын төр бол хэдэн зуун жил одоо манай эртний өмнөх 209 онд анх төр тулсан үүснээс хойш Монголын төр бол хизээч буруудаагүй. Төрд гарсан хүмүүс нь буруу явсан сүүлийн 28 жилийн хугацаанд л гарчиж байгаа. Тэрнээс өмнө Монголын төрд байсан хүмүүс эх орныхон төлөө гэжсэн Монгол цус, Монгол ахуй, Монгол үндэс, Монгол ясаа хамгаалж ирсэн шүү дээ. За дараагийн нэг асуудал бол төрийн ажлыг хүн суртал болгодог. Бүр албан хүчээр хүн суртал болгож байгаа. Өнөөдөр хин нэг нь гүйж очиод ажлаа хамжуулъя. Магадгүй юу хорооны тодорхойлолч байдаг юм уу? Эндээс эхэлж байгаа шүү дээ. Тэгээд одоо юу гэдгийг нэг жижигхэн ажил хамжуулъя, жижигхэн төсөл бичээд оръё гэд ингээд гүүгээд дүүрэг ч юм уу, хороо ч юм уу аль эсвэл нийслэл дээгүүрээ гүүгээд очихоор энэ нөхдүүд төрийн ажлыг хүн суртал болгоцсон байдаг. Тэгээд хүн суртал болгоцсон байгууд нь би одоо ажлаа хамжуулах ёстой юм чинь яах ёстой юм бэ гэхээр тодорхой хэмжээний мөнгө өгөх шаардлагатай байна. Тийм зүгээр л гүйж очиод ажлаа хамжуулах байсан Баташиг гэдэг залуу гүйчод ажлаа хамжуулж чадахгүй байгаахаа төлөө одоо яаж байгаа. Энэ нөхдүүд юу хараа сурцсан юм байна шүү дээ. Тийм учраас за болоод би нэг халааснасаа юу 20,000 төгрөг 50,000 төгрөг өгье гэж эхэлж байгаа байхгүй. Тийм учраас ингэж яг төр иргэдэм бол халаасыг хоосолж байна. Төрийн ажлыг хүн суртал. Тийм төрийн албанд ажиллаж байгаа хүмүүс бас зөв хүмүүс би мэдээж бас эх орныхон төлөө энэ улс орныхон төлөө зөв үнэхээр үнэн чөр хөдөлмөрч ажиллаа хийж байгаа хүмүүс байгаа. Тэр дунд бас зарим нэг хүмүүс байгаа шалтгаан. Эргээд нөгөө дээр нь удирдах байгаа төрд гарцсан нөхдүүд идээд уугаад улс орныг доромжлоод ингээд хэдэн зуун саяар нь идэж уугаад байдаг болохоор тэр хүн ч гэсэн бодож ш. Тэр тэргүй энэ улс орныг идэж уугаад энэ улсын мөнгнөөс аваад байгаа юм чи би ч гэсэн тодорхой хэмжээнд амьдрал ах удаа нэмэрлэж яа гэж. Хоёрдугаар төрийн албаа гэж тэр Монгол улсад байгаа энэ цалингийн үнэлэмж, энэ цагийн одоо үнэлэмж одоо хөдөлмөрийн хөлсний энэ үнэлэмж бол маш муу дэлхийд байхгүй хэмжээний маш муу үнэлгээтэй учраас тухайн хүний амьдралд хүрэлцэхгүй байгаа. Монгол хүн бүр өнөөдөр банкнд өртөө байна. Монгол хүн бүр өнөөдөр өнөөдрийнхөө цалингаар маргаашийнхаа өрийг дарах тухай бодож байна. Өнөөдөр цалин буусвал маргааш Монгол хүнд мөнгө үлдэхгүй байна. Жирийн ард иргэдэд шүү дээ. Тэрнээс одоо төр удирж байгаа энэ ард түмний мөнгнөөс хулгай хийгээд ард түмний халаасыг хоослоод байгаа нөхдүүдэд бол асуудал биш байх. Гэтэл доор нь ажиллаж байгаа жирийн ард иргэдийн амьдрал үнэхээр хүнд байгаа учраас тэр авилгал одоо тэр төрийн албаны хэлэх хул гэж юм бий болоод байгаа байхгүй. Бага хэмжээний төрийн ажлыг хүн сурталтай болгох бас нэг шалтгаан бол нөгөө л 60 тэрбумын асуудал хэлэхгүй болохгүй. Ягаад юм өнөөдөр сая төгрөгийн 2 сая төгрөгийн ахвал авцсан сая 2 сая 3 сая төгрөгийн хандвийг намдаа өгч жагаад тэр албан тушаалаар очсон. Энийг нөгөө 3 сая төгрөг 30 сая төгрөг болгоно гэдэг 4 жилийн хугацаанд бий л идэхгүй болохгүй гэдэг улаанууд царайлаад гүйчдэг. Тэгэнгүүт нь одоо яаж байгаа юм? Төрийн алба илүү хүн сурталтай болдог. Хүн сурталтай болсныхоо харгаагаар мөрөөрөө төрөөрөө ажил хөөцөлдүүлээ, өөрийнхөө ажлыг хөөцөлдөд амжилттай явъя гэж байгаа хүний халаасыг хоосолж эхэлдэг. Ийм л тогтолцоо байгаа шүү. За дараагийнх нь бол эх орондоо үйлдвэрлэсэн бүх бараа бүтээгдэхүүн үнцэнгүй байна гэж. Энэ бас л нэг шалтгаан. Яагаад гэвэл эх оронд үйлдвэрлэж байгаа үндэсний үйлдвэрлэлээ бий болгож байгаа. Жишээлбэл энэ малын түүхийн эдтэй холбоотой асуудал яригдаад эхэлж байгаа. Тэгээ энэ бүгдээ шалтгаалаад малын түүхийд үнцэнгүй байгаад эхэлдэг. Гэтэл өнөөдөр гадаадаас орж ирж байгаа ямар нэгэн бараа бүтээгдэхүүн илүү үнцэнтэй байдаг. Тэгээ энэний ялгаа бас л төрийн иргэдийн халаасыг хоосолж байгааг нэг шинж. Нэг өсөндөө 10,000 төгрөгөөр авах ёстой бараа бүтээгдэхүүний 5,000 төгрөгөөр худалдаж аваад байхаар ард түмэнд хэцүү тусалдаг үстэ. Яг үүнтэй адилхан. За 6 дахь асуудал нь бол төрийн мөнгөний бодлого байна. Өнөөдөр төрийн мөнгөний бодлого алдагдсанаас болж иргэдийн халаас хоосорч байгаа. Монгол төгрөг гадаадын валютуудтай харьцаа бол сүүлийн хэдэн жилүүд бол маш ихэр унж байгаа шүү дээ. Ерөөсөө Монгол төгрөг одоо ер нь бол дэлхийн дээр бие нэвтрүүлгээр авахтаа хэлж байсан. Африкийн Зимбабве гэдэг улс бол одоо 2009 онд Зимбабве доллар гэдэг үндэсний мөнгөнд нэмэгдээ гүйлгэнээс гаргацсан. Яасан гэсэн чинь нөгөө төрийн буруу хүмүүс, төрд нь буруу хүмүүс гарцсан. Төрийг буруу хүмүүс удирдсанаас болоод Зимбабве доллар Америк доллартай харьцаа бол шалан дунж эхэлсэн. Тэгээ улмаар бүр явсаар гол сүулдэ Зимбабве доллароо одоо хэрэглэнээс гаргаад Америк доллар, евро, хятад юан гэх мэт ингээ гадаадын валютууд гүйлгэнд яваад эхэлж байгаа. Одоо Зимбабвеараас Монгол улс орох уу гэж байна. Телевизээр харахад үнэхээр хэцүү өдөр Зимбабве улсын ард иргэдийн амьдрал, ер нь Африкийн тэр ядуу ард иргэдийн улсуудын амьдрал бол үнэхээр хэцүү байдаг. Тэднийг яагаад хин тийм байдалд хүрэх вэ гэхээр нөгөө л төрд буруу хүмүүс гарснаас болж төрийн мөнгөнөөс төрийн ард түмний халааснаас хулгай хийсэн нөхдүүд нь
хариуцлага хүлээдгүү. Эргээд ард түмэн тэдэндээ боломж олгоод гаргаад байснаас болж тэр улс оронд сүрч дуусчих. Тэрний араас Монгол орох уугүй юу гэдэг асуудал яг өнөөдөр бидэнд тулгараад байна. Энийг бид нар болиулахын тулд үнэн ба зөв ном байгуулад залуучууд бид нар эх орныхон төлөө гэж 14,000 монгол хүнийг 14,000 монгол хүнийг 2020 оны сонгуульд нэр дэвшээчээ. Тэр нэр дэвшиж байгаа хүмүүс нь жинхэнэ та бүгдийн эргэн тойронд байгаа та бүхний төлөөлөл болох хүмүүс та бүхэн өөрсдөө оролцооч гэж зориод байгаа. Тэгэхээр ингээд төр мөнгөний бодлого буруу явуулснаас болж бүхэл бүтэн улсын валют гүйлгэнээс гардаг тохиолдол байгаа. Манайх одоо өмнө нь доллартай харьцаар за 1998 онд гэхэд л одоо 1000 хүрээгүй байсан шүү дээ. Тэгээд тэрнээс хойш явсаар одоо 2012 онд өөлөө 12-аас 16 он 1300 хавцаа байсан. За тэгтэл 16 он гэхэд 2400 500 болоод ирчих. Хэвлэл байх боломж. Зүгээр нэг энэ дээр нэг ийм л жишээ байгаа юм. 2500-тай Монголд 1 доллар 2500 төгрөг шүү дээ. Тэгээд 100 төгрөгөөр нэмэгдэл Монгол 1 доллартай харьцах Монгол төгрөгийн үнц нь 4% унжаа. Одоо яг тий одоо ингээд энэ ханшийн зөрүүн дээрээс болж бид нар одоо 12 онд 11 онд ингээд нөгөө том зээлүүд авсан. Монгол улс одоо нөгөө Чингис хаан самурай бонд гэх мэт ингээд бондуудыг үүсгээд гаднаас зээл хөрөнгөөр бол татаад. Тэгээ эргээд бид нар дандаа мэдээж гадаад улс зүгээр зээл мөнгө өгнө гэж байхгүй. Тодорхой хэмжээний хугацаатаагаар хүүтэйгээр зээлж байгаа. За ингээд хүүн бодонгууд тодорхой хэмжээний мөнгө болгонгууд зүгээр Монгол төгрөгийн ханш унснаас болоод бид нар 2 дахин илүү нөгөө зээлсэн мөнгө 2 нуглаад дээр нь хүүтэйгээр төлөхөр болцсон. Монголчууд одоо яг энийг үнэн ба зөв номын залуучууд бид нар лайваарч тэр нэвтрүүлгэнч тэр хэлдэг. Тэгэхээр төр мөнгөний бодлогоо зөв явуулж гэмээр ард түмний мөнгө, ард түмний халаасанд тодорхой хэмжээний мөнгө нь байршнаа. Тэгэхгүйгээр ингээд зүгээр л мөнгөний бодлогоо явуулснаас болоод ард түмэнд ч тэр улс оронд ч тэр маш их хохирлоо амсдаг. Энэ ихэнд энд хэн буруутай вэ нөхөр нөгөө л Монголын төрд гарсан Монголын одоо шийдвэр гаргах төвшөнд сонгогдож гарсан нөхдүүдийн хийсэн буруу үйлдэл тэрний нөгөө жишээ нь 64 бүмийн схемээр гарсан нөгөө салбар бүртэн чаддаг чадвартай хүмүүсийн тавиагүй буруу үйлдэлээс болж одоо жишээ нь 12-оос 16 гэхэд намрын 2 Монгол банкны дээд ерөнхийлөгчээр хүүгэн тавьсан шүү дээ. Гэхдээ тэрэн дээр чи өөдөр Монгол улсын гавьяд эдийн засгч өөр хэмжээтэй доктор профессор тэр жинхэнэ тэр мөнгөний бодлогыг тодорхойлж чадах тэр зөв авч явж чадах эдийн засгийн чиглэлийн хүнээ тавьж байгаа болов. Тэгэхээр тэр хүн ард түмнийг бодож байгааг үхэр. Энэ мэт олон одоо тэр 28 жилийн хугацаанд Монголыг удирдсан нөхдүүд ард түмнийг бодож салбар бүртэн чадах хүмүүсийн тавиагүй гайгаас болж одоо энэ Монгол улсын нөхцөл байдал ийм болчиход байгаа. Тэр бол олон төрлийн татвар замун дээрээс нь ингээд авилга хээл хахуул засаа хэлсэн мөнгөний бодлого гэдэг үндэсний үйлдвэрлэлийг дэмжихгүй байх гэдэг. Одоо хамгийн нэг бас чухал нэг асуудал юу байна вэ гэхээр мэдээж гадаадын бизнесийг дэмжиж байгаа. Тэр нь мэдээж монголчуудын халаасыг хоосолдог. Гэх мэтчлэн олон асуудал бол өнөөдөр бол байна. Энэ асуудлыг ярих юм бол өшөө их дэлгэрэнгүй хачирна. Гэхдээ өнөөдөр ард түмэнд бол ойлгохын тулд бид хууль баталж байгаа энэ нөхдүүд авилга хээл ахуулаа төрийн албыг хүн сурталтай болгож гэх мэтчлэн ийм олон асуудлуудыг тавьж ягаад ард иргэдийн халаасыг бол хоосолж байна. Тий, одоо зүгээр хэвгүй аваад байна шүү дээ. Өөртөө зориулж хууль гаргачаад тэр хуулиараа яаж байгаа ард түмний халаасыг хоосолдог энэ тогтолцоо Монголд байна гэдгийг хэлэх гээд. Тэгээ үнэн ба зөв ном. За уучлаарай бас шударга. Одоо ингэж байна. Сая бол хөдөлмөрийн хөлсний доод хэмжээг 80 мянгаар нэмлээ гэж. 240 мянган байсан хөдөлмөрийн хөлсний доод хэмжээ 320 мянга болсон гэж. Тэгтэл нөгөө саяхан батлагдсан зөрчлийн тухай хууль гэж юм байна. Зөрчлийн тухай хуулийн зүгээр нэг хамгийн хүмүүс их гомдолж хэлж байгаа нэг жишээ байна. Улаанбаатар хотод хэн нэгэн Батуулд машина бариа явж байгаа батг шиг машина бариа явж байгаа санамсаргүй байдлаар бит хоёр бас нэг тодорхой гэрлэн төхөөний ч юм уу юм байдлаар ингээд жижиг хэмжээний аваар үүсгэхэд хоорондоо мөргөлдөж байгаа. Тэгэнгүүтээ би одоо буруутай батг шиг одоо зөв байх юм бол би мэдээж тодорхой хэмжээнд тэр чинь одоо нөгөө машин унж байгаа хүн болгон мэднэ даатгуулсан байгаа. Даатгалаасаа мөнгө гаргаад батг шиг машины хохирлыг барагдуулах ёстой. Тэгтэл даатгал юу шаарддаг вөхөр цагдаагийн тодорхойлт цагдаагийн бичиг хэрэгтэй гэдэг. Цагдаагийн бичиг цагдаагийн тодорхойлтыг авахын тулд бид тэр одоо шууд зам дээрээс хоёлоо тохиролцож салаад цагдаагийн байгууллагатаар очиж тодорхойлт авахгүй. Цагдаа дуудлага өгнө. Дуудлага өгөөд ирэнгүүт зөрчлийн тухай хуулийн зааснаар зөрчилт буруу одоо үйлдэл гаргасан одоо ословаар үүсгэсэн тэр жолоочийг 100 сая төгрөгөөр торгодог. Энийг бол одоо маш олон хүн холбогдож хэлж байгаа. Зөв зүгээр таксинд яваад өнөөхөө амьдралыг өнөө маргаашгаа хоолыг залгуулдаг хүмүүс санамсаргүй байдлаар ослог гаргачаад л эргээл 100 сая төгрөг торгуулчихдаг. Хальт шүргэлцэх. Тий, шүргэлцэх. Зүгээр ганцхан жишээ бол энэ. Одоо олон Улаанбаатар хотод тэр өдөр орнууд тэр машин барьж байгаа жолооч нар бол энийг мэдж байгаа. Энэ ер нь яагаад иргэдийнхээ халаасыг хоослох болсон бэ гэж. Иргэдийн халаас руу дайрдаг болсон юм бэ гэж. Мэдээж юу яаж байгаа.
Энэ сонгуулийг мөнгөөр хийдэгтэй холбоотой. Мөнгөөр хийдэгтэй. Сонгуулийг мөнгөөр хийдэгтэй. Яагаад сонгуулийг мөнгөөр хийж ийнө гэхээр нөгөө л нэг 20,000 төгрөг 30,000 төгрөг тараадаг. Нөгөө нэг оюутан залуучуудыг хөсөлж аваачаад ажилуулдаг. Манай ах нар мундаг, манай ардын нам мундаг, манай ардсан нам мундаг, манай Монгол ардын хувьсгалт нам мундаг гэж ингэж үүснийхээ хариуд бид өнөөдөр ийм хуультай замун дээрээс нь ийм шийтгэл оногдуулдаг ард түмэндээ ийм л төртөө болсон. Харин ерөөсөө л энэ маш амархан. Тийм учраас бид энэ мөнгөгүй сонгуул хий гэдгийг үнэн баа зөв нам өдөр болгоно нэвтрүүлгээрээ бол дамжуулан хэлж байгаа. Мөнгөгүй сонгуул хийхэд маш амархан боломж олгоцоо байна. Үнэхээр өнөөдөр Монголын ард түмэн 20,000 төгрөгнөөс ирээдүгөө хөдөлгөхгүй гэж амлаж байгаа олон хүмүүс байгаа. Тэр хүмүүсийн нэгдэл бол энэ үнэн баа зөв нам юм а гэдгийг бол түмэн олон та бүхэнд хэлбэр санагдаж байна. За бас өнөөдөр намын дараа Готгонбаатар хоёр бас нэг лайв хийсэн. Тэн дээр бол хүмүүс бас зарим нэг хүн хэлж байна л да. Энэ олон нам байхад танах ихад яг нам байгуулаа гараад ирв. Тийм ээ. Одоо цөөхөн ард түмнийг олон намаар хувааж яана гэж. Мэдээж одоо ингээд бидний эргэн тойронд байгаа нөхцөлийг хараад үзэхэд бол манайхан намын баталгаараа өдөө орон нутагч Улаанбаатар хотч төр ерөөсөн Монголын газар нутагт бүх хүмүүс ингээд хуваагдсан байна. Ардын нам, ардсан нам, хувьсгалт нам тэгээд нам биш хүмүүс гэдэг. Тэгээд дандаа нөгөө намын ярих шиг ярьж нөгөө дээд нөхдүүдийн хийсэн одоо булхаа бууруу юмыг өмөрч ингээд намын гишүүн болцсон учраас тэр намыг одоо яач вэсэн өмөрөх хэрэгтэй байна. Тэр намайг хамгаалах хэрэгтэй байна. Тэр намаас гарч ирсэн гэж ойлгох хэрэгтэй. Хэнийг ч дэмжих хэрэгтэй байна гэдэг зарим хүмүүс ойлгоцсон байдаг. Тэгээ энээсээ болоод тодорхой хэмжээний хагарал үүсдэг. Энээсээ болоод ингээд ард түмэн хоорондоо юм нэгдэлгүй байгаад байгаа байхгүй. Тийм учраас бид нар үнэн баа зөв намын залуучууд бид нар хэлээд байгаа. Монгол ардын нам, ардсан нам, хувьсгалт нам өөр улс төрийн ямар ч нам дотор байгаа тэр зөв хүмүүс үнэн баа зөв намд ирэхэд нээлттэй, үнэн баа зөв намын үд алга нээлттэй. Хоёрдугаарт үнэн баа зөв намын залуучууд бид нар намын гатуу гишүүнчлэл гэж юм байхгүй болгоё гэдэг. Дэлхийн одоо олон улсууд өндөр хөгжилтэй дэлхийн одоо хөгжлийг тодорхойлдог улсуудын жишээн дээрээс харахад бол намын гатуу гишүүнчлэл гэж юмнаас бол татгалзаад эхэлсэн татгалзаад яваад одоо арга татгалзаад нэлээд олон жил болж байгаа юм билээ. Тэр улс орнуудын хүн амын нэг 5-10% л намын баталгатай байдаг. Ямар хүмүүс байх вэ гэхээр нөгөө одоо манад байдаг улс төрийн одоо сонгогддог, улс төрийн сонгуульд оролцдог тэр хүмүүс байгаа байхгүй юу? Бус зүгээр одоо дэмжигчид сонгуул өгдөг сонгогчд маань батлахгүй байдаг. Яагаад гэхээр тэр хүний сонгогдох эрхийг тэр баталгаар хязгаарлахгүй шүү дээ. Тийм ээ? Одоо жишээ нь одоо Батгшиг гэж хүн ардын намын гишүүн бол одоо манай төлөв гэдэг чинь ардын намын гишүүн бол сонгуулах ардын намында санал авах ёстой. Яагаад гэвэл тэр хүн намын гишүүн гэдэг нь цаана бүртгэлтэй байгаа. Тэнгүүд Батгшиг за нэгэнд ингээ намын гишүүн юм чинь өгчий доо. Саяхан 16 оны сонгуулиар хүртэл бидний хөдөө орон нутагт явж байгаад хэлж байгаа байхгүй. Танаа нам дээр танаа орон нутагт одоо ингээд тэр танаа намд муу хүмүүс байна гэсэн байна гэж ардсан намын хүн. Ямар хүмүүс байна гэхээр нөгөө баяр зүгтний нэтэргээл хэлж яана л да. Тэгээд яг намаас гарахгүй гэхээр энэ чинь ерөөсөө би чинь намын батлагтай намын гишүүн шүү дээ гэж. За тэгвэл танаа энэ тойрог дээр нөгөө баяр зүгтний хурцээ санал одоо сонгуульд өрсөлдөхнийг бол та яах вэ гэж одоо тэгээд намын хүн юмч дэмжих л байх та гэдэг. Яг энэ шиг ингэж нэг юм очроос бид нар энэ намын хатуу гишүүнчлэг байхгүй болгоё. Хоёрдугаар Монгол хүн бүрийн одоо яг бодож байгаа бодол одоо яг хүсэж байгаа зорилт гэх юм бол энэ үр хөвгттэй сайн сайхан ирээдүг бий болгох энэ Монгол гэдэг улсаанд тусгаар тогтносон бүрэн бүтэн газар нутагтай хэвээр нь ирээдүйдээ үлдээх тийм л зорилготой. Тэрнээс өнөөдөр Монголын ард түмэн өнөөдрийн хоол маргаашийн хоолоо болгоод явж байна. Өөрсдөө болгож байна. Төрд бурсан буруу хүмүүсийн гайнаас болж ядуурч байгаа ч гэсэн монголчууд хүчтэй, чадaltaй, зоригтой өөрсдөө авч явж чаддаг ард түмэн учраас ингээд тэдний одоо хамааралгүйгээр ард түмэн амьдралаа аваад яваад байгаа байхгүй. Одоо гол нь юу гэхээр улсын тусгаар тогтносон байдал нь цаасан дээр бол байгаад байгаа боловч яг амьдрал дээр одоо гадаадын хэн нэгэн хүн ирээд хахад Монгол гэдэг улс бол нэг тийм тусаар тогтносон байдал байна уугүй гэмээр харагдаж байгаа. Хоёулаа нэвтрүүлгээс сэдвтэй холбоотой буцаад бол орё гэж бодож байна. Тэр иргэдийн албасыг хэрхэн хоосолдог вэ гэдэг. Монгол орн бол торгуулийн орн болсон гэж. Яагаад торгуулийн орн гэдэг? Зөрчлийн тухай хууль гэж нэг хууль баталсан энэ нөхдөд. Тэр зөрчлийн тухай хуулиараа бол болохгүй бол торгоно. Асуудал гаргасан бол торгоно. Нөө сануулдаг юу гэдгийг одоо ард өмнөний ард иргэдгээ уучлалдаг ч гэдэг юм уу. За одоо ингэж болохгүй шүү. 1-2 удаагийн сануулга ийм юм байхгүй. Асуудал үүсгэсэн бол торгоно. Хоорондоо маргалдаад жижигхэн хэрүүл болоод тэгээд хэн нэгэн цагдаад уддаг ч юм аль эсвэл хөндлөнгөөс хар зогсожсэн хэн нэгэн цагдаад удчих юм бол тэр хоёрыг гүйж торгоно. Ерөөсө торгодог л тогтолцоо. Тэгээд яагаад торгоод байгаа юм бэ гэхээр Монгол улс нэгдүгээр их өртөө байна. Хоёрдугаар энэ нөхдүүд маш их хэмжээний мөнгөөр сонгуул хийсэн байна. Тэгээд маш их хэмжээний мөнгөөр сонгуул хийсэн, төрийн мөнгөөр тоглолцсон нөхдүүд одоо яах вэ? Тэр мөнгийг буцаагаад ард түмнээс босгож шин. Би нэг хатуу юм хэлбэр үү. Сонгуулийн үед 200,000 төгрөгөөр 20,000 төгрөгөөр магадгүй би намдаа
юу тангараг өргөцсөн гэд ярьж байгаа зарим нөхдүүд байна. Юу нам тангараг өргөх? Эх орон тангараг өргөх, эх орныхоо төлөө өр хүүхдийнхээ төлөө тангараг өргөх, намдаа тангараг өргөх гэдэг хоёр асуудал чинь одоо бүр тэс ондоо өөр асуудал шүү. Эх орондоо тангараг өргөн гэдэг бол ард түмнийхээ үйл хэрэгтийг зөв дэмжих, тэдний үйл хэрэгт нь хамтдаа оролцохыг хэлж байна. Тэгээс шинэ нөхдүүд шиг би ард түмнийхээ төлөө байна гэж хэлчихэд дээр гараад идэж угаад байдаг ийм тогтолцол биш л те. Тийм учраас бид хэлмээр байна. 20,000 төгрөгийн төлөө 200,000 төгрөгийн төлөө битгий саналаа худалдаа чи. Батлах барьжгүйгээд тэр батлахтаа үнэн ч байна гэж битгий ард түмнийхээ амьдралаар тоглооч, үр хүүхдүүдийнхээ амьдралаар тоглооч хичээл сэтгэлээс хүсмээр байна. Одоо тэгээд дээр нэг батлагтай холбоотой нэг юм хэлчихтэй хөө. За ингээд Ардена Мардсны хувьсгалт намын батлагтай гишүүдэд хандаад хэлэхэд тэр нам гэж нэртэй мапын бүлэглэлийн дээд байгаа та бүхнийг удирдах байгаа авч явж байгаа хүмүүс чинь Монголынхон ард түмнээс урвцсан, зорилгоосоо урвцсан, ард түмнийг сайхан амьдруулах, Монгол улсын тусгаар тогтносон байдлыг бүрэн хэвээр нь авчулдаг тэр зорилгоосоо урвцсан. Тийм учраас та бүхэн дээр Ардена Мардс намсаа гараад явхад энэ бол уралт биш. Энэ бол урагчаас зайварж байгаа эх орно гэсэн зөв хүний үйлдэл. Тийм учраас бид нар хэлээд байгаа. Тэр зөв хүмүүсийг бид нар үнэн ба зөв нам хүлээж авнаа. Үнэн ба зөв намд ерөөсөө Монгол хүмүүр үнэтэй, Монгол хүний арх ирэх ашиг нэгдүгээр тавигдаж явах хэрэгтэй. Монгол хүмүүр үн цэнтэй учраас бид нар ийм үйл хэрэг, ийм уриалгыг та бүхэнд өдөр болгоо нэвтрүүлгээр ярьж хэлж байгаа. За, хоёулаа бол нэвтрүүлгийн цаг 9 цаг 6 минут болсон байна. За тэгээд 83 181 гэсэн дугаар дээр төр иргэдийн халаасыг хэрхэн хооцолдог вэ гэсэн энэ сэдвтэй холбоотой таны санал хүсэлтийг сонсъё гэж бодож байна. Бас гурван иргэдийнхаа санал хүсэлтийг сонсчоод нэвтрүүлгээ бас үргэлжлүүлэе гэж бодож байна. Төр иргэдийн халаасыг хэрхэн хооцолж байна? Та энэ тухай өөрийнхөө санал хүсэлтийг 83 181 181 гэсэн дугаар дээр яг одоо ирүүлээрэй гэдгийг бол хэлье. 83 181 181 гэсэн дугаар дээр ирүүлээрэй. За, үүнээс өмнө бас нэг юм хэлмээр. Сая одоо жишээлбэл ингээд нэвтрүүлгийнх нь хэлсэн Баян Сэлэг гэдэг хүн бол ингээд иймэрхүү байдлаар албан тушаалаа уруулаа ашигласан гэдэг энэ одоо зүйл ангиар бол тий. За ямар ч үсэн 19 сая 200,000 төгрөгийн торгуулаа. Хэрэв би түрүү хэлжсэн шүү дээ. Хэрэв энд үнэн ба зөв нам байсан бол ямар хууль байх вэ гэж. Ерөөсөө маш барих бодлого бол төрийн гурван үеэрээ төрд ажиллах эрхгүй болно. Нэгдүгээр гурван үеэрээ шүү. Сая 3 жил гэж байгаа уу? 3 жил өөрөө төрд ажиллах эрхгүй болж байгаа. А тэгвэл үнэн ба зөв нам байсан бол 3 үеэрээ төрд ажиллах эрхгүй болно. Нэгдүгээр. А хоёрдугаар гэх юм бол энэ нөхөр насаараа яах юм? Торны цаас уухгүй. Одоо эмэгтэй нэг муухагаар хэлээд яв. Мөн дээр нь тэр хүний идэж уусан бүх юмыг хөрөнгийг хураана. Тийм. Ийм л ингээд улсын өнөөдөр энэ хадуу шийтгэл гэдэг чинь энэ. Тэрнээс хин нэг ингээ сандал дээрээс нь буулгачаад энэ нөхөр төстэй хадуу шийтгэл оногдууллаа биш шүү дээ. Өнөөдөр японочууд яаж хадуу шийtгэлийг маш өндөр түвшинд оногдуулж тэр нөхөртөө хариуцлага тооцож чинь. Нэгдүгээр албан тушаалаас нь буулгаж чинь. Хоёрдугаар шоронд наваач хийж чинь. За гуравдугаарт одоо яаж байгаа? Одоо гэвэл тэр нөхрийн бүх хөрөнгийг хурааж авч байгаа. Дөрөвдүгээрт гэвэл хөрөнгө нь хөрөхгүй төлж хөрөхгүй байвал тэр нөхөр шоронд байх хугацаанд нь алгадаа ажил хийлгүүлээд нөгөө нэг хохирсон хохирлыг нь барагдуулдаг. Улсын хохирлыг тэгж барагдуулж. Ийм л гайхалтай. Тэгэхээр бид яг энэ замналаар явах ёстой. Энэ хүмүүстэй хатуу хариуцлага тооцдог механизм байхгүй бол өнөөдөр Монголын ард түмэн хин нэг нь яасан байх. Хуурсаар байх болно. Тэгээ Монголын ард түмэн өөртөө оролцохгүй бол мэдээж энэ нөхдүүд биднийг бас хуурсаар байх болно гэдгийг хэлье. За хоёул 83 181 181 гэсэн дугаар дээр нэвтрүүлгийнхаа шууд утсыг авъя гэж бодож байна. Өнөөдөр бас тий ёс зүй гэдэг нэг юмтай хариуцлах гэдэг дээр бас нэг хөгжилтэй фэйсбүүкээр нэг пост хийвчээлээ. За Азийн наадам болж байгаа. Одоо Индонезийн Жакартад. Тухайн наадам дээр бол Японы сагсан бөмбөгийн нэг 4 тамирчин ёс зүйн алдаа гаргасан гэдэг Японы баг тэндээс хөөсөн баг. Тэгсэн чинь манай Монголын нөгөө баг тамирчдыг хэн ахалж өгнө гэхээр нөгөө 60 тэрбумыг санаачилсан. 60 тэрбумын схемийг гаргаж иж Монголын одоо төрийн албыг одоо худалдсан нөгөө сандуу гэж хүн тэргүүлээд явж байгаа. Тэгэхээр манай яхан ямар ёс зүйтэй гэдэг нь харагдаж байгаа юм л да. Энэ төр дарсан нөхдүүдийн ёс зүй үлэндээс харагдаж байгаа. Манай жирийн монгол хүн бол үнэхээр буруу юм ийдсэн ч юм альсгүй зүгээр өөрийнх нь ямар нэгэн байдлаар үйлдэлээр өөрт нь буруу юм болсон бол шууд хичээл юм альсгүй ямар нэгэн байдлаар тэндээс татгалсан ингээ тийм ёс зүйтэй. Энэ төрийнхэн болвол тийм үү? За. Ано. Байна. Сайн байна уу? За, та бидний шууд яриад яваарай. Таамрыг дэмжиж байгаа шүү. Энэ хатар оюутнуудтай одоо оюутнуудад фэйс үүсгэх юм байна. Уншнаа. Оюутнууд бол хамтаж ажиллаж байгаа. Тэгээ оюутнуудтай сайн фэйс үүсгэж байна. Ярьж байгаа юм аа олон түмэндээ сайн түгээвэл
таныг дэмжихгүй монцохгүй. Ойлголоо. Хаанаас холбогдож байна та? Хатаас холбогдож байна. За баярлалаа танд. За ингээд иргэдийн маань санаалж байна. Оюутнуудтай хамтран ажиллаж байна гэдэг. Үнэн базар маань бол маш олон оюутан залуучуудтай хамтран ажиллаж байгаа гэдэг бол хэлий. Бидний бас энэ залуучуудад дунд тий оюутнууд бас бий, оюутнуудын төлөөлөл бий, тий олон оюутан залуучууд бидний дүүнэр бол хамтран ажиллах энэ үйл хэрэгт бол гараа бий оролцож байгаа. Тэр залуучууд энтэй нэгдэж байгаа. Бид бол ерөөсөө оюутнуудад үнд бол ямар ч үн төлбөргүй лекцийг уншиж байгаа. Одоо өнгөрсөн өвлж гисэн тийм ээ яг одоо бол яг 100-ны цаг учраас оюутнууд амарцсан учраас бид нар 100-ны цагаар бол оюутнууд лекц уншисангүй. Өнгөрсөн үйл ихтэй сургуулиуд өөрсдөө консультаар ингээд бидэнд лекц авах гэсэн тохиолдолд үнэн баз үнэн залуучууд бид нар үнэгүй лекц уншиж өгнө. Үнэгүй одоо яриагаа хийж байгаа. За дараагийн за ингээд 83 181 181 гэсэн шууд утастай холбогдож одоо төрд орсон лөө өрчөд ард түмний халааснаас хэрхэн хулгай хийдэг вэ гэдэг сэдв дээр өөрсдийн бас санал хүсэлтээ хэлээрээ. За 977 холбогдсон байна та сайн байна уу? Байна та холбогдсон. Байна та холбогдсон байна. За та зургтайгаа дуусуулаад утсаараа яриарай. За Байна шууд яриарай. За за та бүхэн бидэнтэй шууд холбогдохдоо зургтайгаа дуу багасгаад бидэнтэй шууд утсаараа холбогдоод яриад яваарай. Тэгэхгүй сайн 83 181 181 гэсэн дугаар дээр. За 9983 холбогдсон байна та. Байна. Байна та холбогдсон. За. Таны саналыг сонсоох. За баярлалаа танд. Үнэн Монголд жишээ тасцсан байна юу? Одоо сонгуулиусаа гэдэг чинь өмнөний сонгуул гэдэг чинь үнэн яагаад хоёр тоног хүмүүсээ хаажаад оноято артуне хораад соцлайк нэрээр хаараад авчихсан. Бүгд соцлайк дэвстэд идэвхтэй дамахаар өгч шүү дээ. Энэ бэлтээ бодож байна. Тэгээд төгөөд хинч тодорхой харагдчихлаа. Автогаар аргамжаарс гэж умбах кофтон. Яг үнэ. Тийм болжээ. Одоо тотон гэрэлтэй үтчихэж юу яах вэ? Оолаа хол өнгөрхөн дэв. За ойлголоо баярлалаа. Та бас оролцоороо энэ үйл хэрэгт. Тэ? Та бас энэ үйл хэрэгт оролцоороо гэдгийг урьж байна шүү. Оролцлоо. Би чинь өргөн дэндээ хүмүүсийг хэлхийгээ болтоо. Дондоо би одоо чинь намдах хүмүүсөө чинь намдах хөлөс ажилгүй хоолгоолцоод байгаа нэг үдээ явчихад шүү дээ. Айдын намайг дөрөвсөн нэг дөрөвсөн гүцгүн ажилтаа. Яг үнэ. Цогцоор ажилтаа гүцгүн өгөөсөө байхгүй. Ийм болтой. За. Тэгээд юриасаа чинь гитүүртэй. Тэгээд цогцоосоо би. Тэгэлгүй яах вэ? Тэгээд цогцоосоо байж гэж байна. Яг үнэ тий. Яг үнэ. Хидээд цогцоосоо за фото юм цогцоо хүмүүс байдаг. Тэгэлгүй яах вэ? Айдэл байдаг. За. Танайд байдаг. За баярлалаа. Намдаа чадвар намдаа. Тэгэхээр ах та намын утсаар холбогдоод ирж уулзаарай ах. За баярлалаа танд холбогдсонд. Таа дамжиж гисэн. За баярлалаа. За үнэхээр мэдээж тийм Монголын төрд бол зөв хүмүүс байгаа. Тэр хүмүүс нь хаана өгөхөр яг ингээд доод өвшөнд өөрийнхөө өмнөх ажлаа нүн шударгаар зөвөр хийгээ явж байгаа. Маш олон хүмүүс. зөвөр маш он удаан жил ажиллаад зөв шударгаар хийгээ явж байгаа олон хүмүүс бий. Байна уу? Сайн байна уу? Та холбогдсон. Байна та холбогдсон. За энэ их чинь ингээд зурагттайгаа зэрэгцээд өөрөө яриадах. Та саяны дээр 99 96 77 та утас телевизийн дууг сууллаад ингээд шууд уцаараа яриа яваарай.
9677 хэд байсан бэ? За их ч бол түрүү 2 удаа холбогдсон гэдгийг бол хэлье. Тэгээд зургатныгаа дууг багсаж байгаа бидэнтэй шууд утсаараа яриад. За 89-82 холбогдсон байна да. Байна уу? Байна уу? Байна холбогдсон байна да. Байна. Яасан баг өнөө наглааштай 2-5 жил гэж шүүгсэн. Өөрөний дараа тэгээд эцэг мөнгө айдаахан тэгчээд амарчгаа тарж ирээд надад. Хоолой дээлээ баяр шиг. Тэгээд баяр тэр хоолой дээлээ суулждаг. Одоо эдний үлнэрээ одоо систем бошоохон чи надад хурдан ахын чи хоолой үйлчлэхгүй л ийм тийм хоолтой. Тэгээд өөртөө сайхан мөр хийш мөрөд ирдэг. Шийдэхгүй юм байна. Нөө систем хурдан өөрчлөе бошоол надад ч надад яг их үед хороо найруулж ирсэн надад чинь. Бид бүгдээ зөвлөх ерөөсөөр ардын арчсан нам үрдэ ажиллах энэ хоёр үрдэ. Тэр эдний үрдэ бүгдээ зөвлөдөө батэртыг хатан толгойтой. Тэр ардын намын одоо тэр хэдвэр тэр. Дэлгүүртээ зэрэгүүтээ тэр эдний яадаг тэр халсан гам болдог тэр өөр ястаа дагсан гадрын ордод битүүр төрчөөс юм юм гэх. Одоо хурдхаж гээгээр та нар хурдан надаараа зөвлөж юусэн нэрээ. Одоо дахиад тоглоод ашнаа шинээр дэмжиж. За баярлалаа. За. Хурдан цэвэрлэг гэж. Ерөөсөө тий хамгийн ойрын 2020 оны сонгуул баг. Ерөөсөө тийм. Тийм учраас бид нар энэ сонгуул болохоос 4 жилийн өмнөөс эхэлж үнэн баз үнэн байгуулагдаж та бүхэнд ард түмтэйгээ холбогдож ярьж эхэлж байгаа. Тэгжээж гэмээр ард түмний сэтгэлгээний хувьсгал ялж ээж 2020 оны сонгуульд бид нар энэ нөхдүүдийг хамгийн хурднаар төрөөс зайлуул. Монголын төрөөс Монголын төрд байгаа эрх мэдлээс нь холдуулсан байхад энэ нөхдүүдтэй Монголын төр өөрөө шудраг хариуцлага тооцоход бэлэн болж байгаа. Хариуцлага тооцно юм. За дараагийн дуудлагыг авъя. За энэ түрүүний хагч байна. Байна та холбогдсон. Байна. За яг энэ 90 хэдтэй дугаараас 9677 дугаар байгаа. 9677 дугаар та холбогдоод байгаа ихч минь та шууд утсаараа яриад явах хэрэгтэй. Бидэнтэй утсаараа яриад яваарай гэдгийг хэлье. За 8801 холбогдсон байна та. Байна уу? Байна уу? За телевизээс бас за. Байна. Байна. Та холбогдсон. Байна. Та холбогдсон шүү дээ. Холбогдсон байна. За. Шууд утас руу холбогдож байгаа хүмүүс. Телевизээс яахан холдоод телевизийнхаа дууг багасгаад тэгээд бидэнтэй шууд утсаараа яриад өөрөө саналаа шууд хэлээд яваарай. Яг энэ секретарь бас тодорхой гарна. Байна уу? Байна. За холбогдсон байна. Сайн байна уу та? Сайн байна. За таны саналыг сонсё. Би сайхан бас хоёрын гон хатчих юм уу? За. Би нэг санал тавиад байгаа. За. Яг тааргити ярьж байгаа зүйлийг ойлгоод байгаа л да. Тэгэхээр 2020 он хүртэл сэтгэлгээний өөрчлөлт хүлээтэл одоо энэ үүсэж байгаа. Сэтгэлгээнийх нь өөрчлөлт гарсан юм шүү. За. Энэ бол гарсан байна гэж ойлгоод байгаа. Хамгийн гол одоо хийх юм бол би бол энэ хамгийн түрүүнд хийх хэрэгтэй юм бол энэ намын тухай хуулийг шинжилт юм уу яах юм тэгээд энэ намыг л өмчгөө болгомоор байна. Яг үнэ. Ямар нэгэн бүх намууд одоо ижил төвшингээс ихлээр. Одоо тэр Монгол ардын хувьсгалт нам гэж том ордон ба шүү дээ. Юунийг одоо ямар үнээр босгосон. Тэгэл одоо Монгол ардын намыг их зөөрийн нам гэж ойлгоод байгаа. Одоо их сандв авдаг. Би бол одоо тэр өнгөрсөн одоо ямар сайд үлээ нэг хүн дайраад алцсан гэдэг чинь. Номтой ирэл. Тэр яваач мэдхгүй тэр бандыг бол одоо мөнгөөр гарч ирсэн хүн гэж ойлгоод. Тэрнээс шинэ олон жилийн түүхтэй Монгол ардын намд тэр хүнээс өөр сайд хийж тэр бандаас өөр сайд хийж хүн
харагдаж байна гэхээр би бол нэгдүгээр намуудыг өмчгөө болох хэрэгтэй. Бүх намууд ижил төвшингээс одоо юугаа гараагаа ашиглах хэрэгтэй. Анарыг хэлдэг нөгөө бодлогын намуудыг бодлогоор нь уралдуулах хэрэгтэй. Яг үнэ. Баярлалаа. Тэгээд хамгийн гол нэг юм бол одоо хууль их ойлгомжтой байх хэрэгтэй. Тэгвэл ингэл гэж. Яг үнэ тий. Тэгэхгүй болохоор одоо үндсэн хуулийн дээр бол одоо юу байгалийн баялаг газар дээрх болон доор бүх юм одоо ард түмний өмч. Гэж бичсэн байна. Тэгээ үүнийг хэрэгтэй бол одоо өнөөдөр тэр зурагтаар гарч ирсэн хятад зам дээр улаан цай газар ухаал сууж байна. Алтад болж байгаа л. Тэгээ үүсгэж чичээ хаана байна? Өшөөл нь хаана гэхээр дараах өөрчлөлтөж байгаа. Тэрний хамгаалсан нэг хүн заагаад тэр нэг дараагаад байгаа. Тийм байна. Би одоо энэ Монгол улсын газар шороо усыг ашиглаж байгаа баялагын баялаг ашиглаж байгаа уул уурхай байдлаа баялагын компаниас хүртэл энэ ард түмэнд татварын авч тэр эднээсийн сан гинүү одоо ямар алтан сан гинүү юу ч нэрлэж байна. Тэгээ сан бүрдүүлэх ёстой гэж байна тийм ээ. Баялагын баялаг усыг ашиглаж байх юм бол тэр компаниас тодорхой хувийн авч Яг үнэ. энэ ард түмэнд хүртээдэг тийм хуультай болгоо. За баярлалаа. Тодорхой болгоо. Яг үнэ. Ямар ч засаг, ямар ч хүн очиж ажилласан өөрөөр тодорхой. Би Солонгостой хахад би нэг юм жишээ байна. Монголчууд Солонгостой зочлохгүй юу? Тэгсэн чинь нэг Монгол авчид нэг Солонгосыг чулуугаар зөгчжээ. Тэгэхээр ерөөсөө цагдаа ямар ч тохиолдолд монголчууд буруутай. Яагаад гэхээр дата юу байсан хүн бол нөгөө эсрэг талраа хүнийг үхэлд хүрэх учраас. Тэгээд тэр чулуу байсан Монгол. Тэр хууль нь тодорхой байна гэсэн үг тийм ээ. Яг энэ шиг хууль ийм л байна. Яг үнэ. За баярлалаа. За. Ямар ч хүн ойлгодог байна. Баярлалаа. Та ийм юмны төлөөс одоо таваад тэгмээр нэвтрүүлгийн доогуур гарч байгаа үнэн ба зөв номын утастай холбогдоод бидэнтэй ирж уулзаарай энэ саналаа хэлээ тийм ээ сайхан ярилццгаая. За баярлалаа. За ерөөсөө одоо энэ хуулийг өөрчлөе, энэ болохгүй бүтэхгүй байгаа хуулиудыг байхгүй болгож оронд нь ард түмэнд эрэхтэй засч янзлах зөв хуулийг бий болгоё гэх юм. Энийг бол ард түмэн үнэхээр хүсэж байгаа. Тэрийг одоо хэн засч янзлах вэ гэхээр мэдээж ард түмний жинхэнэ төлөөлөл, ард түмний амьдралыг мэддэг зөв хүмүүс нь тэрийг бий болгоно. Тэр зөв хүмүүсийн нэгдлийг үнэн ба зөв ном бий болгож байгаа. Тэгээд 2020 оны сонгуульд энэ улс орны шийдвэр гаргах төвшин, бүх төвшин, гүйцэтгэх төвшин, бүх сонгуулийн төвшөнд үнэн ба зөв ном ард түмний төлөөлөл босон зөв хүмүүс нь ялсан цагт бид нар дараагийн нөгөө нэг энэ хууль шүүх юм болохгүй утг байгаа бүх юмыг одоо гажуудлыг засаж залруулах ажилд орно. За дараагийн утас. За байна уу? Байна та холбогдсон. За байна та. За таны саналыг сонсё. За 100-аар ам дурсан уу? Тэгээ ер нь шууд саналаа хэлээд яваарай. Тэгээ бидний нэвтрүүлгийн шууд одоо олон мянган монголчууд, олон мянган ард түмэн үзэж байна. Дээр нь нэвтрүүлгийн цаг бүр үнэтэй учраас. Байна уу? Уртлын 2 дугаар хэлээд. Байна уу? 9827 холбогдсон байна та. Байна 9827 та холбогдсон. За таны саналыг сонсё. би тааны тоглоом тийм. За. Тэгээд амжилт хийжээ юм. Тэр чинь За баярлалаа. За өөр тань санал байна. Өнөөдрийн нэвтрүүлгийн сэдвтэй холбоотой. За ингээд ямар ч байсан холбогдоод өмнө холбогдож байсан дэмжиж явдгаа хэлж байна. Тэгээ ерөөсөө манай ард түмэн дэмжиж байна гэж. Дэмжиж байгаа бол өөрсдөө оролцоод явах хэрэгтэй. Тийм ээ? Өөрсдөө оролцож амжихгүй бол өөрсдийн чинь иргэн тойронд оролцох хэрэгтэй тэр зөв хүмүүс байгаа. Тэр хүмүүсээ оролцуул. Энэ үнэн ба зөв ном тэр хүмүүсийн оролцоог тэр хүмүүсийн боломжийг үнэгүй болгож байгаа. За, хоёул сүүлийн дуудлагыг авъя. За 91.15 холбогдсон байна та.
Сайн байна та холбогдсон. За баярлалаа. Хаанаас холбогдож байна та? За таны саналыг сонсъё. Монголчуудын маасч бүр магтсараа ойлгоцсон. Энэ яаж гарах вэ? Нэг бол таа хүн өөрөө өөрсдөө хийх гэдэг. Сэтгэлгээний хувьсгалаа. Үнэхээр Монголын хүмүүс чинь зэрэг чадахгүй 20 оны үдэж чадахгүй тэрнээс ямар нэгэн асуудал болохгүй нэгнийхэн тодног авах тиймэрхүү ажил хийж байгаа юм. За. Өөрөө хөдөлгөөн хийх түүхийг микрофон наймаа хийж байгаа ер нь хэн ажил хийж хөдөлгөөн хийхдээ болоод бидний мохоотыг тэрийг дарамтдаг иймэрхүү зүйлстэй тэрийг одоо зарим хүмүүс авч юм аа бодож байна. За. Ойлголоо яг тэгэхээр энэ зөвхөн армаар байна. Шин бодож таавал эсвэл юм уу байна. За баярлалаа. За манай холбогдсон хүмүүс бол хэлж байна. Сэтгэлгээний хувьсгал бол болцсон. Монголын ард хүмүүс сэтгэлгээг өөрчилсөн. Энэ ардын нам ардсан нам хувьсгалт намд хулигдахааргүй болцсон гэж байна. Одоо тэгвэл юу хэрэгтэй вэ гэхээр нөгөө та бүгдийн эргэн тойронд байгаа тэр зөв хүмүүсээ оролцуулах хэрэгтэй. Тийм ээ? Жинхэнэ ард түмний төлөөлөл болж чадаад энэ улс орныхоо өмнө хүлээсэн үүргэн биелүүлээд үр хөвгтийнхээ өмнө хүлээсэн хариуцлага биелүүлээд явж чадах тэр зөв хүмүүсийг одоо дундаасаа гаргаж ирээд нэр дэвшүүл. Яг үнэ. Сонгуульд 14 мянган тэр зөв хүн бий болж иж энэ Монгол улсын одоо хувь зээ шийдэгдэх учраас бид нар өдөр болгон үнэн ба зөв цаг нэвтрүүлгээрээ та бүгдийг энэ үнэн ба зөв намд урьж байна. Та бүгдийг энэ үнэн ба зөв намтыг зөв хүмүүсээ холбоод өгөөрэй гэж хүсэж байгаа. За баярлалаа. Мэдээж нэвтрүүлгийн доогоор гарч байгаа 3 дугаар мөн бидэнтэй холбогдохыг хүсвэл Улаанбаатар хотод бол Үйлдвэр урлагийн коллежийн ардтал Провоно гэдэг офис байдаг. 18 давхар энэ офисын 5 давхар 502 тоотод өмнө ба зүүн намын залуучууд сууж байгаа гэдгийг бол хэлье. Мэдээж бид өдөр болгон ард түмэнтэйгээ уулзаж, ярилцаж, ойлголцож тэдний санаа оноог санал хүсэлтийг эх орноо өөрсдөө төлөвлөгөөг бас сонсож байгаа гэдгийг бол мөн дамжуулгыг хэлье. За өнөөдрийн нэвтрүүлгийн сэдэв бол төр иргэдийн халаасыг хэрхэн хоосолдог вэ гэсэн энэ сэдвээр бол хамтдаа ярилцлаа. За нэвтрүүлгийн хамтран хөтлсөн Үнэн ба зүүн намын Өвөрхангай аймгийн намын дарга Батул танд маш их баярлалаа. За тэгээ нэвтрүүлгийн төгсгөлд ирэхэд Үнэн ба зүүн намын энэ доогуур гарч байгаа 3 утастай холбогдох гоо залгаад одоо маш олон хүн өдөрт 100 хүн холбогддог учраас зарим тохиолдолд холбогдох боломж олцсон холбогдох одоо шугам чөлөөгүй байх юм бол та бүхэн өөрсдийн санал хүсэлтээ өөрсдийнхөө бодож байгаа санаагаа мессежээр сэтгүү үлдээгээд бидэнтэй холбогдоорой. Тэгээ өнөөдрийн нэвтрүүлгийг шимтэн сууж үзсэн эх орныхон төлөө үр хөвгтийн төлөө санаа зовж байгаа нийт монголчуудаа баярлалаа талархлаа. За дараагийн нэвтрүүлгээр иргэн уулзлаа. Түр баяртай. За баярлалаа үзэгчтэй баяртай. Үнэн ба зөв цаг.